За тэнэ яа юм бэ? Энэ карабан бол манай одоос хэмжээний мастер тэр үеийн хэвэрцэд авирахтаа авч өмсөх гэж авч өмссөн. А тэгээд сүүлд нь өсөх байр оргил авч юу өмсөх гэсэн карабан. За хэвэрцээ. Оргил өмссөн. Өөрөө явдаг. Ийм карабан байна. Магадгүй өөрөө явдаг гэж байна. Тий, хэвэрцээ оргил гэсэн карабан. Энэ нөхөр өмсөх. Миний нэг чихтэрэнгөө явуулсан чи өөрөө карафон санагдаад байна шүү дээ. Энэ карафон нь шүү дээ. Чихтэн юм гарч ирсэн байна. Аа энэ бид муухай анх удаа ашиглаж байгаа тийм карафон. Энэ болохоор бас л юу вэ? Аа тийм энэ нөгөө нэг саяны шивсарын нөгөө ханимун хийгээд балтар хийсэн тий. Шивсарыг болсон байна тий. Тэр ихтэй хурмаа хийх. Тэр уулсан надад байгаа бичээр юм байна. Баярласан байх гэж билгэсэн карафон. Одын чигрээс авсан хамгийн карафон. Хамгийн үнэтэй авсан карафон. Таны өөрөөч. Миний хэдэн доллар вэ? Унэн таарахгүй тийм. Аа энэ 320 доллар. Уяа нэг ч яах вэ? Энэ биш л дээ энэ өөр бодлогоо зориулсан биш л дээ ингэж ойлсон. За за дараагийнх нь. За энэ карафон болохоор хоёр карафон хоёр өөр хүнийг. Тийм байна. Тийм энэ карафон болохоор манай нэг гадуур уусан амбол гэдэг хүний карафон байна. За ийшэл гарч ирсэн. Энэ болохоор нөгөө бас хэрэгтэй. За энэ миний саяны эвс дүмс оргил гарсан карафон. Дэри. Дэри. Энэ карафон ээ наа наа. За энэ нүдэстэй та бүхний хамгийн загламаас хэсэг нь байна. Аа. Энэ миний 20 жил миний оргил гарсан карафон. Баа. Маш энэ Ахмад Баяр Баяр гэн гаргалаа. Ваа. Өвдө уст Ахмад уулчин Эрхэн Баяр гэдэг хүн над билгэжээс яг би залуу уулчин гэж. Тэгээд гад юм 20 жил болсон карафон юм даа. Бүр хамгийн олон удаа зориглож хийсээр байна. Энэ остойгоо юу те? Яг л энэ төр ерөөсө төчгөрөө карафон бол юм байна. Насны юм байна. 20 жил юм. За бүхий тусгаар бүтээгдсэн юм байна. Яг эдэн жоохон ядраад байгаа гэж бодлоо те. Бидний манай компани карафон аа энэ карафон Монгол экспедиц карафон аа Black Diamond ди энэ одоо би оргил үүсгэж байгаа юм яа хэвээ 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 энэ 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 Видео Видео Да, а то Да, чё?